Сүхбаатар аймгийн өлчлөлт хаваржилтын хүндрэлийн улмаас зөв бусаар хорогдсон малын сэг зэмийг цуглуулж устгах ажлын үйл явцын мэдээлэл. Сүхбаатар аймаг нь 2023 оны жилийн эцэст 13 суманд нийт 3 сая 859 мянга 471 толгой мал тоолуулсан бөгөөд 2024 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн байдлаар 1 сая 728 мянга 241 толгой мал зөв бусаар хорогдоод байна. Энэ нь нийт малын 44.8% байна. Малчин өрхийн түвшинд авч үзвэл 2023 оны жилийн эцэст нийт 8971 малчин өрхтэй, үүнээс 1491 өрх 50-аас 69%, 2482 өрх 70-аас 99% хорогдолтой, 433 малчин өрх нь 100% малгүй болсон байна. Өнөөдрийн байдлаар хорогдсон малын 1 сая 363 мянга 992 толгойг буюу 78.9%-ийг 310 устгалын цэгт цуглуулж буйшлах арга хэмжээг хэрэгжүүлж байна. Энэхүү арга хэмжээнд малын эмч 30, сумын засаг даргын тамгын газраас 228 төрийн албаагч, орон нутгаас 822 иргэн нийт 1137 хүн хүч ажиллаж байна. Техникийн хувьд суудлын автомашин 82, ковш 22, экскаватор 13, ачааны 254, бүгд 371 автомашин ажиллаж 247 сая төгрөгийн шатахуун зарцуулаад байна. Мал амьтны сэг зэмийг цуглуулах, устгах, булшлах арга хэмжээнд төслийн газраас 33 сая төгрөг, аймгийн онцгой комиссийн 6 дугаар хуралдаанаас 50 сая төгрөг, Дэлхийн зүйн олон улсын байгууллагаас 99.5 сая төгрөгийн бензиний толон, мал эмнэлгийн ерөнхий газар, аймгийн мал эмнэлгийн газраас халдвар хамгааллын хувцас 1850 ширхэг, халдваргүйтлийн дөрвөн төрлийн 11.5 тонн бодис нийт 171.2 сая төгрөг, мал эмнэлгийн ерөнхий газраас Долоон сумын засаг даргын намын газарт халдвар хамгааллын хувцас 500 ширхэг, халдваргүйтлийн хуурай болон шингэн бодис 60 кг нийт 7 сая төгрөг, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газраас устгалд ажиллах 2337 хүний 10 хоногийн зардалд 934.8 сая төгрөг, хүнс хөдөө аж ахуйн газраас судалгаа авч 1780 малчин өрхөд тус бүр 300 мянган төгрөг малчны дансанд шилжүүлсэн байна. Одоогоор устгал хийгдэж дууссан цэгийн тоо 112, яг одоо устгал явагдаж буй цэгийн тоо 198 байна. Аймгийн засаг даргаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу сумд 5 дугаар сарын 10-наас өмнө багтан сэг зэм устгах үйл ажиллагааг дуусгахаар ажиллаж байна.